Төлбөрийн хувьд бол бас Монгол улсын одоо эдийн засгийн эргэлт за тэгэх хүн амын одоо нийгмийн харилцааны одоо гол хувьдын нэгэ. За энэ хуулийн дээр одоо энэ манай Улаанбаатар хотын гишүүд бидний хувьд бас анхаарал тавьж хэлэх чухал зүйлүүд байгаа юм. За өнөөдөр бид нар одоо эмнэлэг сургалт цэцэрлэг зэрэг одоо нийтийн зориулалттай байгууламжууд за тутгарын хөрөнгө оруулалтыг хийхээр ингээд төсөл санал оруулж байгаа ч Улаанбаатарт бол нийтийн эзэмшлийн нэг ч газар байхгүй. За өнгөрсөн жилүүдэд хин нэгэн одоо эртэн дарахтан эсвэл хин нэгний одоо буруу шийдвэрийн улмаас Улаанбаатарын бүх газар одоо цөөхөн гарт нарт нэгэнт очсон байгаа. Кампанод цөөхөн одоо хой хүмүүс. Тэр энэ байдлыг бид одоо арилгатаа. Ерөөс одоо Монголын одоо нийгэм дэх баялаг за эдийн засгийн болон одоо бусад баялагууд бол маш одоо шодрог бас хуваарлагдсан тэгш бас айл гүнзгэрж байна. Улаанбаатар хотод хуамын төл өндөр байгаа ч бид нар нэг зөвлөлтөд одоо байшин байрлал барих боломжгүй болчиход байна. За тийм учраас газрын зэрэг төлбөрийг мөн газар өмчлөлийн хуулийг яах аргагүй эргэн шаардлагатай. Тийм учраас энэ хуулийн зөвлөлт барилгыг дэмжиж байна. За тэгтээ бас энэ асуудлууд байна. Энэ газрын одоо төлбөрийг за Монгол улсын үндсүүл заасан иргэний өмчлөлийг хэрэг за бусад одоо эзэмших ашиглах хэрэгтэй холбогдуулан тодорхой хэмжээ өөрчлөлт шаардлагатай. За тухайлбал одоо иргэний одоо хувийн өмчийн хэрэгцээний газруудын одоо төлбөрийг нэмэхгүйгээр гэдэг юм уу. Тухайн одоо улсын хэмжээнд одоо газрыг эзэмшигч ашиглах одоо компаниудын төлбөрийг нэмэх юм боломж байна уугүй юу? Өөрөөр хэлбэл газрын төлбөрийг одоо шударга хуваарлах нэгэнт одоо иргэдийн маань одоо 600 орчим мянган иргэл одоо газраа өмчлөөд авцсан байна. Бусад иргэд бол газраа өмчлөж аваагүй байна. Гэтэл одоо энэ бидэрт байгаа одоо 2021 оны дүнгээр бол нийтдээ 486 мянган газар эзэмшигч компанид байна. 2232 ашиглагч нар байна. Эднэрийн одоо газрын одоо эзэмшиж байгаа төлбөрийг одоо нэмэх шаардлагатай. Имжээж бид нар одоо нийгмийн одоо шударга тэгш байдлыг дэмжих гээд байна. За имжээж одоо Монгол улсын эдийн засагт газрын үр шимээс одоо хөрөнгө төсөв орж ирнэ. За тийм учраас энэ хуулийн төсөлд газрын төлбөрийг одоо шударга хүртээмжтэй байлгах, нийгмийн шударгасны үүднээс нэмэх тухайд зохицуулах тухайд ямар одоо төвшөлтэй заалт орж байгаа юм бэ? За хоёрдоорт нь за Төрөн Ганбаатар гишүүн асуугаад бас хариулт нь тохоогүй байгаа юм. За энэ газрын төлбөр тогтоох асуудыг яагаад одоо орон нутагт нь өгж байгаа юм бэ? Монгол улс бол одоо нэгдмэл улсаа. Монгол улсын одоо нэгдмэлийг одоо химжих нэгдмэл бол аль хэдийн гол одоо нэг асуудал яа харах газар байдаг. Тэгэхээр газар өмчлөлийн болон төлбөрийн хувьд дээр энэ орон нутагт ирэхэд л өгж байгаа нь ямар үндэслэл концепцээр ингэж өгж байгаа юм бэ? За тэгэхээр аймагуудад өгөхөр одоо энэ аймагуудын одоо газрын юу за тэгээ тухайн аймгийн одоо эдийн засгийн онцлог уулуур хад дэсгэс хамаарат маш юм ялгаатай байдал үүсэх юм биш үү? Энэ дээр одоо Монгол улсын төр нэгдсэн бодлого зөв нэгдмэл байх ёстой гэдэг тал дээр энэ хууль сарчлалын зүгээс ямар одоо байр суурь илэрхийлж байгаа юм бэ? За дараагийнхан одоо Монгол улсын үндсүүлийн 6-ын 4 дээр төр газрын эзэнт газартаа холбогдсон үүрэг хүлээл гэж тухайн газрыг хуамын эрүүл мэнд байгаль орчинд сөргөө нөлөөлсөн байдлаар ашиглах юм бол хурааж явна гэсэн заалт байдаг. За тэгвэл энэ газрын төлбөрийн хувь болон одоо газар өмчлөлийн хуулиудаар газар өмчлөгч болон ашиглагч иргэд аж ахуй нэгжид ямар одоо үүрэг хариулах ногдуулж байгаа вэ? Нийт сайн сайхны төлөө тухайн газрыг одоо ашиглах толботоогоор үүргүүдийг юу ногдуулж байгаа юугүй юу? За эдгээр асуултыг одоо хууль саналж байна. Саналчлагчаас асууя. За 83 сандгийн Магнас руу барилгат байгуулалтын авны төрийн нэрмжиг дарах. За мөнх цэцэг гишүүний асуултанд хариулъя. Барилгат байгуулалтын Магнас руу. За Улаанбаатар хотын газрын төлбөрийн асуудал одоо ер нь бол өөр болно гэж ойлгож байна. 2018 онд засгийн газрын тогтоолоор бид нар суур үнэлгээг нь тогтоосон. Хуучин бол нөгөө бүсгүй одоо Улаанбаатар дангаараа нэг тойрог байсан бол одоо 16 тойрог болоод 16 тойрог дээр гэр бүлийн хамтын хэрэгцээнд нь одоо ямар баах вэ? 1-р тойрогт нь ямар баах вэ? 16 дугаар тойрогт ямар баах вэ? За жишээлбэл би 1-р тойргийг авч үзэх юм бол 1 м квадрат газрын үн бол Улаанбаатар хотын бүсийн 1-р тойрогт бол 81,800 1 м квадрат. За тэгэд нөгөө 0.1-с 2 хуваараа тооцохор зэрэг хамгийн багадаа 81 төгрөг, дээдлэл нь 1636 төгрөг. За тэгэд ер нь бол зөвхөн гэр бүлийн хэрэгцээний газрууд бол нөгөө төлбөрөөс бол чөлөөлөгдөж байгаа. А ногдуултын байдал нь бол ийм байгаа юм.
За тэгээд төсөвт байгуул нийтийн зөвлөлтөд орон сууц худалдаа үйлчлэгээ гэдэг ингээд 16 төрлөөр ногдуулж байгаа нь бол ногдуулж байгаа нь газрын төлбөр оновчтой тухайн асуудал газар дээр бодиттой болсон гэж ингэж үзэх одоо бүрэн болцоотой гэж ойлгож байна. За орон нутагт ингээд газрын төлбөрийн хуулиар бид нар ингээ 10 чиглэлээр газрын төлбөрөө ногдуулаад интервалын одоо өсгөөд тэгээ энэ интервалыг хуульчилж өгөөд энэ хүрээнд нь аймаг нийслэлийн засаг дарга өөрийнхөө орон нутаг дээр газрын төлбөрөө тогтоох ийм эрхийг бол өгсөн. За энийг бол засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль шинжлэн батлагдсан. За үүн дээр орон нутгийн одоо төсөв албан татвар төлбөр хураамжийн асуудлыг орон нутгийн чигүүр одоо хамааруулж өгсөнтэй уялдуулсан. За дээр нь тухайн орон нутаг төсөв бүрдүүлэхтэй холбогдуулаад энэ одоо эрхээ нөхцөл байдлаас уялдуулаад шийдвэрлэх тэрхэн боломжийг бол олгож өгье гэсэн ийм төсвийн асуудал иргэсэн одоо төрийн захиргааны төв байгуулгын үндсэн санал яваад тэгээ бид нар энэ дээр зөвчилцөө ер нь шинэ хуулийн концепцийн шинэ хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа нийслэл иргэцэн байдлын хууль болоо засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуулийн энэ концепцийн хүрээнд бол энэ боломжтой гэж үзэж ингэж оруулж ирсэн байж байгаа юм аа. За газрыг хурааж авах зохицуултууд бол бий. За жишээлбэл төлбөр дээр бол 2 жил дараалаад одоо энэ төлбөрийн өртөө тэрийг төлөөгүй бол хариуцлага хүлээхээр орж ирсэн. За газрын ерөнхий хуульд бол энэ одоо зохицуултыг оруулж өгсөн. Ер нь бол газрын ерөнхий хуулиар энэ газрыг хязгаарлагдуулалт ирэхээр эзэмш ашиглаж байгаа болон газар ашиглагч этгээдийн үүрэг хариуцлагыг бол нэлээн тодорхой тусгаж өгсөн. А шаарлалтаа бол бэр газрын энэ хуулиар багц хуулиар болон зөрчлийн хуулиар бол хариуцлага хүлээлгэхээр ийм одоо зохицуултуудыг оруулж ирсэн байгаа. За зочид танилцуулъя. Парламентын боловсрол хөтөлбөрийн хүрээнд төр засгийн үйлчлэгээр эрхлэх газрын ажилтнуудын хүүхдүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За хүнд хүүхдүүд та бүхэндээ сурлагын өндөр амжилт цаан сайхны хүсэрэе. Улсын хурлын гишүүнээр. За. Асуулт хариулт болцсон тийм ээ. Орилцсон. За одоо тэгвэл жигждийн бачаргал гэшүүн. Асуулцсан аа. За баярлалаа. Газрын төлбөрийн